Монголын зохиолч Тин Эвлэл, Монголын үндэсний олон нийтийн радио телевизэс хамтран зохион байгуулдаг Их шиглэн тэхийн хишигт найрагч тодруулах Олор цом Учин ёс Яруу найргийн Аад Нэгэн цагийн Хоолголоо Утал найргийн хурасгарсан Уин гэхшхийн яруу ертөнцид Саадан тугалгыг Өрж Олор цом Учин ёс Яруу найргийн Аад Мянган оны учир шалтгааныг биэр бэгсээс асууж, миралзан ирээлжих явдлыг судар бичиглүгэ хэлэлцэмэй. Миний энэ бий хэл сэтгэлийн гүн чилсэн шалтгааныг метршгүй хожмийн мэргэд айлтнам болгон үгүй. Банчин болын энжин ааш. Өнгөч шинэл. Гурван хаврын тоорын цэцэг мэт. Үнэр чинь ёсн намрын сүмэн өвс адил. Үсийн хар игнэхт бэгсийн харыг даран чадаад. Үнэн улаан яахан түүний уруулын улааныг гүйцэмүй. Ванчин бадын гудранс. Энэг сайхан наадмыг Одоогоос 40 жилийн тэртээ 20-р зуун 21-р зууны Монголын домогт яруу найрагч Монгол улсын ардын уралцгаал дэндвийн бүрүүдэржийн санаачлагаар анх зохиогдсон юм төвхтэй. Тэм эрхэм сайхан хүнээ бид нар хүндэх ёстой. Тэр хүн Монгол улсын яруу найргийг төмөн түргэх сайхан буйныг үүдсэн. Тэм учраас дараагийн 13 яруу найрагчаа гарах юм нь Монгол улсын ардын уралцгаал Монгол улсын төрийн солигдол Дэндвийн бүрүүдэржийн сайхан жүлгэр бичсэн 20-р зууны 100-ны мандаа хөгжмийн зохиолч Монгол улсын Хөдөлмөрийн Баатар ардын уран зохиолч ардын жүжигчин төрийн шагналд овсон шарвын зохиолсон 4 цагийн тал гэдэг тэр сайхан дуу тав хүндэд хүргэе гэж бодож байна. Энэ бол бүрүүдэржигээ хүндэж байгаа сайхан үнэтгэл. Ингээд энэ цагийн Монголын гадартай сайхан дуучин Монгол улсын гавжигчин бямба жаргал дуулах болов гэж хүсэж байна. Өнөөдөр бид нар агвих бүрүүдэржид хүндэх үзүүл хөдлөө. Баяр хүргэе. Thank you.
Одруцон яруу найдын хоёр дахь төлөвийн яруу нар их тав хүн дэйн шүлгийн дэшлүүлэхэд бэлэн боллоо. Ингээд микрофоны өмнө Монголын зохиолчдын Эвлийн шагналт яруу найрагч Нэм Жаргалын Минжин сайхныг урьж байна. Миний гудам гэдэг шүлэг дуудая. Аж төрөхөд энэ орчлонгийн альч гудам асар их зөрөг хүчтэйхэн их нь оноож өөр заяасан энийл бүргэхэн гудамаа би Орчлонд хайрлахан гэвч хинээрч ис заалган уйгуныг баяр баясал хүн чанар хайр сэтгэл цөм багтсан уртуу нэгэн гудамд орчлон өөрөө багтдгийм дахиад онгодож ноход боргож гэрлийн утсан дээр шувуу зэрэгцэхэд дам бүрээстэй үлдсэн мохрын хашааны айлаас утаа май пур хийн гэрэн дулаацсан айл бүрийн хашаа хорооны цойд суург Нэгтэн торхиж цүүцхэр бор жаалууд цүнх номондон төөртөвч хичээл сургуулдаан оромтайхан яарн бороо засан дидэгдсэн нарийн чулуун замын инхил донхлыг тойрон бодол дарагдсан бүхтэр шаримгийн ижил бортхоон барьсаар ус хотог руу зүглэн халуун намраар самарт явсан ганц хүүгийн хүлээх ихийн сэтгэл хань бараагүй эзгүүрхтэн Хотог усан дээр үнжиж олны ярианд бүлээсэн дулаан цагт шатарчин өвгд шуу шиг цугладаг бэсрэг бараан сарвчин дор дурлалт хос гар гараасан атхан нэгнээн түшхэн жавар салих уйсаан үрстэн далхыг нь дөхүүлэхээр үүрийн гэгээр гарсан готолчин гэрийн үжшээр эрэхтэн аялсан жаргалт дунд сэтгэл зөнгөөр халууцсан Нэг гартаан охноон тэмэрч нөгөө гартаан хүүгэн хөтөлсөн залуухан бүсгүйн алхаа бараа бүрийн дундуур гэрэл гэгээ шиг үзэгдээд алтуурхан эргэж ирэхийн зүн сэрэн үзүүр хашааны модон сандал дээр таяг амраан суух уурал хөмсгтийн хүү эргэж ирснийг өвөр зураан хөксчүүл ам булаалтан хууч нэрж инээмсэглэл дэлгэн өдөр шүн нар сарыг ижилхэн хувааж нөмөрсөн Өргөнч биш нарийнч биш бүргэхэн гудмаас минь аль нэгэн дүр зураг дутаж гимэн бүгд дүнсийх ахуй сэтгэлийн сэжим холбоо өөрийн зөнгөөр хөтлөлдсөн орчлон хорвогийн гэрэлтэй гэрэлгүй алаг булаг олон гудмаас онцолж надад заяасан энийл боргшгүй гудмаа би олж ирсэн шигэн хайрлаж чадахгүй юм бол ондоо хин хайрлах юм эх ор минь за сайн жаргалын ачин Гэрэл гэгээг нэхэд санаа ширнэн. Гоо үзэсгэлэнгээс зайшгүй цогтож, голд хүүт таах мэтрэмжийг авмааргүй санагтнам. Көхөлцөн догдлох ууршин зам гарахаас төвгшөөж, гань ганцаар сэтгэлийн сүмдээ унсан навч шиг шүрдэж зогснам. Хизээч хүлээ дээ санахгүй юм, хаа эртч билүү дээ. Хин нэгэн бүх зүрх сэтгэлийг минь хулгайлчихсан юм шиг санагтна. Уулын цаана уул нур бодлох өхөртөн Ухта цааууж, ханын цаг ширтэж, үйл дуурах ойн чөлөөнд урт урт намрыг нүдэндээ үүж суумар бодогдно. Ухснээсээ эхлээд намтраа бичүүлж, төрхөөсөө өмнөх бүх амьдралаа бясалгаж, тарин гүвтнэх мэт тахтаас тахтан дээр нугдаахыг өрөвдөж, үнэн гихч хуудуу бүхнийг үнэн болтол нь бодгосон. Агуу юм нэг ширхэгүү, хоёр ширхэгүү, 12 сар заавал жилд дохоох ёстой юу, үгүй юу, хаа хоосон Ха сайгүй хоосон нь
дүүрэн үү хавар цаг ирэх болоо үгүй болоо оршин байх таач устдах таач сайхан ертөнцийн уг сэтгэлгээнийхэн нанс чухам хаан юм бол уйтан дорнын амсгал ухаан тань өлмс сумгахта өрнөөс гомдол нэхэж ихэр татдаг гэсэн итгэл дээл итгэнэм хязгааргүй дутагшоо хим химжээгүй гуниг минь хөл дорн тэнцэж хэл дорн шулганаж хан бүшин босож хим тэнцүүхэн орчлон мэдрэх үед харанхуй гэсэн бүхнээс л гэрэл гэгээг нэхэж санаашрна. Баярлаа. Одоо Монголын зохиолчдын Эвелин Шагналт яруу найрагч Ванягийн нэрг үед микрофоны өмнө өрийа. За. Тэнгэр битгий болоорой гэж шүлэг хэлээ. Бороо бороо нулим сан шиврүүлж бодлоос бодол руу хаан хүүн норсоор л явна. Цас цасан сэтгэлийн бодруулж цагийн аясыг аргацаар л явна. Тэмээ тэмээ үүлсэн тэн тэнгэр устай тэргэл хөх сарн жил жилээр ганцаардалтай. Тэнгэрл битгий болоорой миний ээж үнэн шүү үнэн үүл заяндан сүгдэж гуй ээжээ. Үгийнхэн сайхныг тариндан байж үхлийн үүдийг түгжиж гуй ээжээ. Нарны алтан торгийг сүүгээр хүрээлүүлж ээждийн настуудий. Намрын дулаан өдрүүдээр хаяаган манаж ээждийн настуудий. Саруул хөх тэнгэрийн оддын бүрийг сэтгэлээрэн гэрэлтүүлж ээждийн настуудий. Сайхан мөнгөн хорвоогийн босхийг сүсгэрийн өндөрлөж ээждийн настуудий. Танхил залуу явхад нь тал биеийг нь бие авч төрсөн юм. Нандин инхрийнхэн байхдаа надаас олж ихийн зовлон үүрсэн юм. Ингрээсээ цагаан сүү эвлгэж хөхүүлэгт нь энэ хорвоо дээр төргөж ирхэлсэн юм би. Илгнээсээ дулан үг цуглуулж аргатахт нь эгчин зүр цасаж эмзэглүүлсэн юм би. Үнхэлзгэндээ өдий хүртэл хүүгэн үлгийцэн үрээсэн үр зовлон үрээгүй миний ээж тэнгэрл битгий болоорой. Үнэн шүү үнэн үүл заяндан сүгдэж гуй үгийнхэн сайхныг тариндан байж үхлийн үүдийг түгжиж гуй арвын чинээхэн миний ээжийг алгын чинээхэн хорвоо даахгүй гэх биш. Яруу найрагчийг төрүүлсэн хүн яагаад мэн насалж болохгүй гэж тэнгэрлэг юм заяатай юм чинь тэнгэрл битгий болоорой. За баярлаа. Сайхан шүлэг байна. Би зүгээр өнөөдөр их ярихгүй гэж байгаа. Тэгтээ сэтгэл их тогтолж байна. Бодорсом тамтас мөр зэрэгсэн сайхан барилдаж явсан. Сайхан яруу найрагч Монголын зохиолч Эвлийн Шагналт дамбын одгрлыг аваарий да. Ас жаргалыг чи өөрөө сонгож болдог. Иесус Будда Ислам гуру биднийг төрүүлээгвэ. Ижи аам нь биднийг төрүүлсэн. Ховын бадарлаас. Үнэн худал хоёрын дэргэд алс жаргал зогсоход, үнэг бүргэд хоёрын дэргэд нар жаргахад, үг үйл хоёрын дэргэд гүй унгалахад, үхэр чон хоёрын дэргэд усны үер буухад, үр удмын дэргэд зөв буруу хоёр найзалахад, жаргал гэдэг өөрөө таашаал мэт цаг ухсаа болдог, тэнгэрийн солир харах мэт агшин болдгоо. Жаргал гэдэг амарга солих мэт ховролт юм. Ангийн хавхнаас мултрах чон мэт эрхчлөө юм. Жаргал гэдэг хоёр бух мөргөлдөх мэт өршөлтөө юм. Хавржаандаа буух мэт нүүдэл юм аа. Үнэн жаргал гэдэг зөв бүрөө хоёрын дэргэж шүүхч болоход, үдэш өглөө хоёрын дунд чон уйлахад, үнсэн төхрөөсн тэмээний хажууд нохоо хуцхад, жаргал гэдэг цаг хугацааны хаалгаар зочлоход, жаргал гэдэг өөрөө жаргаж үзээгүй гэдэг юм, жаргал гэдэг өөрөө мөнхөрч үзээгүй гэдэг юм аа. Жаргал гэдэг тэгээд мөнх усын хөдөлгөө юм, дандаа эхлэл төгсөлгүй үргэлжил юм. Жаргал гэдэг нэг хотоос нөгөө хот руу нүүх мэт шилжилт юм аа. Унтаж амраа сэрэх мэт агшин байдаг аа. Жаргал гэдэг үнээ туглаа нийлүүлэх мэт мэдрэмж байдаг. Эр юм хоёр дур тавих мэт таашаал байдаг. Жаргал гэдэг орчлон түн төрөх мэт
тогтлол байдаг хуучин шинээр солих мэд солилцоо байдаг аа. Үнэн худал хоёрын дэргэд аз жаргал цэцгэлэхэд үхэх төрх хоёрын хажууд сар гэрэлтэхэд үнэгшлэн унтах хүүгийн дэргэд нар мандахад үеврэн алхах мэд хин нэгний зүрх цогсоход жаргал гэдэг өөрөө зовлонгоос төрчихсөн байдаг. Зовлон жаргал хоёрын дунд дэлхий цогсоход жаргалыг чи өөрөө зохион бүтээчихсэн байдаг аа. Жаргалыг чи өөрөө сонгож болдгоо. За баярлалаа. Одор цом 39 хариу найргийн аа. За 1982 онд агуу дэндвийн бүрүүдэр жагсны санаачилгаар анхлан энэ наадам зохион байгуулагдчихсан төвтэй. Тэгээд одоо жил алгасахгүй үзэж ирсэн. Ер нь шүлэг найр гэдгийг үгүй хүүхэд байхасаа сонирхож ирсэн. Манай аав зохиол, ном зохиол их уншдаг, шин ном гарахаар л аваад ирдэг байсан. Бидний үеийн хүүхдүүд ер нь ном зохиолыг их сонирхон уншдаг байсан шүү дээ. Би биентэйгээ номоо солилцож уншина, ангийнхаа хүүхдүүдтэй, байрныхаа хүүхдүүдтэй номоо солилцож уншина. Манай уран зохиолын багш Зундуй гэж хүн байсан. Тэр уран зохиолын хичээлийг маш их гоё заадаг багш байсан. Ийм ийм юмнаас одоо улбатайгаар шүлэг найргийг бол маш их сонирхдаг болсон. Тэгээд энэ яг дэрдэн ирээд харна гэхэр чинь энэ агуу найрагчдынхаа дуу хоолойг сонсно, тэдний одоо тэр уянгалаг сайхан найраглыг чих тавин сонсно, тэгээд өөрөө баясн тархиа одоо цэнэглэн алга ташаад үтснэ гэдэг бол сайхан үйл шттэ. Тийм учраас би алгасахгүй үздэг, хоног тоглоом хүлээдэг. Энэ олон одоо үзэгчд сонирхогчдын л нэг юм байгаа юм. Залуу найрагчдыг энэ найргийн наадамд их оролцож байгаасай. Тэгж байж гимэж нь хөвжин, дивжин тийм ээ. Тий. Аа, үзэгч олныгоо ч хэлсэн заавал телевизээр үзээд байх биш. Энд нь ирээд үзэж байгаасай гэж ингэж боддог. Аа, би олон жил багшилсан Монголын боловсролд одоо 44 жил тасралтгүй ажилласан ийм багш л да. Тэгээд би боддог байсан. Тэр үед тэр болгон боломж бололцоо олддоггүй байсан. Энэ найрагчтай сургуулиудаар яваад сурагчдтай уулзаа, сурагчд маань одоо тэр найрагчтай бичлэн уулзаж дуу хоолойг нь бичлэн сонсож байгаасэ гэж ингэж хүсдэг байхгүй юу? Ийм юмыг манай одоо зохиолчдын холбоо энэ төр бас бодуштай юм болов уу? Боловсролын одоо байгууллагаас ч гэсэн бас бодуштай юм болов уу гэж ингэж боддгийн шүү. Энэ агуу найрагчтай ийм маань одоо бурхан, янжинлан бурхан ивэж байг болтугай гэж ингэж юроёдоо. Энэ болорцом яруу найргийн наадам маань үзэгч олноороо дүүрэн байгэ гэж одоо бас хүсэж байна. Болорцом 39 яруу найргийн аа. Болорцомтой анх танилцсан түүхэл их сонин. Тэр үед манах Арангай аймагт байсан. Арангай аймагт аав маань театрын найруулагч, соёлт гэж одоо соёлын гавц төгөлтөн найруулагч хүн байдаг манай аав, театрын найруулагч. Тэгээ манай байранд болохоор нэг 20 дайлтай. Тэгээ тэр үед зургтай айл ерөөсө 3. Тэгээ одооны хүүхдүүд сонсол их сонин сонсогдож магадгүй. Тэр үед үндэсний телевиз маань одоо ганцхан байлаа. Тэгээд гарахтаа өдөр болгон гардаггүй. Ерөөсөөл одоо 1-р, 3-р, 5-р өдрүүдэд үндэсний телевиз Арангад гардаг. Бусад өдрүүд нь орбит гардаг. Тэгээ үндэсний телевиз маань гарахаараа 7-оос 11 цаг хүртэл 4 цагийн эфирттэй. Тэгээ яг нэг тийм үед тэгээд үндэсний телевиз одоо гарсан өдөр нөгөө нэг 20-д айлцсан бүгд хуваагдаад ингээд 3 айлда ороо суучдаг. Тэгээд ийм үед анх болорцомтой танилцж ирсэн. Болорцом 39 яруу найргийн аа. За энэ чинь үндэсний телевизээр орон даяар цацж ирсэн 86-7 оноос хаа. Тэр 83 оны хэнтэр анхлан анхаараарай алтан нарны хөөгтүүдээ энэ гэж тэр бүрдэрцгүй шүлэг энэ чинь анхлан тэгж яваагүй юм. Тэр 86-7 оноос хаа анхлан 12 сарын 30 бүхэнд жил бүхэн явддаг. Тэрний чинь ухаандаа байна. Ямар ч юм уу тэр одоо би тохиолвол ингээд ус өгт ажиллаж байсан инженерээр. Тэгэхэд манай ажилчид хөө энерги инженерээ маргааш 12 сарын 30-нд нөгөө болор сумчаа гарна шүү.
нөгөө төр гарна шүү. Эсвэл эрэгтлээ ханд гарна шүү, хангад гарна шүү гэд нөгөө слэс рүү чи нөгөө нэг усны дэргэний жолооч нар чинь тийм үү? Нөгөө машинистууд чинь над бүр анхааруулдаг байсан байхгүй юу? Үзчээд маргааш өглөө нь ажил дээрээ яваад очиход нөгөөд үл чин нэргүй инженер та болдсон уу үзсэн үү? Яг л дэв би нэг муу сэлгүүчдэг санаатай тэр үе тийм ээ. Нэргүй инженер болдсон уу үзсэн үү гэд баугээ тавгсрангуй тэгж уншлаа. Хэн тэгж уншлаа, дулмаагаа тэгж уншлаа гэд сонин болгоод ярьж шүү дээ ажилд оруулахгүй үүдэнд. Тийм сайхан. За тэгэд яадаг байсан бэ гэхээр би яг ингээд яаж байгаа нэг орой санаж байгаа юм. Хүүхдүүд маань жоохон байлаа. Тэг би өөрийн архивгүй нөгөө телевизийг телевизээр нөгөө нэг уншиж байгаа нөхрийг чинь одоо хэн ч байсан мэдэхгүй санаа. Дэмжиж алга тащичихна үү дээ. Телевизээр наа сууж байгаа мөртлөө хоолоо ч идэхгүй алга тащичихгүй. Тэгсэн чинь хүү маань арай том юм бол хороо нөгөө хоёроосоо шоолж бай. Аава наад чинь телевиз шүү дээ гэж. Тэгэнгүүт нь өө нэрээ тийм ш дээ гэж. Тэгэл маргааш нь би очиод ингээд өчигдөр орой алга тащсан байлаа гэсэн чинь өш биш бас алга тащчихсан байлаа гэх тухайл манай нэг диспетчер соёлчгүй гэж залуу байдаг байсан байхгүй. Тэр урдаас тэг шилж байгаа ш. Би бас мартаа алга тащчихсан байсан ш дээ гэж. Нөгөө сайхан шүлэг гарахаар тэгтлээ баярлж ш. Ийм л байсан да. Эхлээл эхний даваанаас л мэдгэддэг байсан байхгүй. За энэ тавгсрангуй шүлэг бол энэ жил сайн явна ч гэдэг юм уу. За сэндийн жим төржүүл сайн явнаа ч гэдэг юм уу. Бардынгийн дорчлол энэ жил сайн явах нь энэ зэрэг гэдэг чи эхний даваанаасаа ерөнхийдөө мэдгэдэг л нөгөө нэг морины ингээд өнгө уяан дээр байдаг шиг ерөнхийдөө тэгээ маний мэт ингээд яахан байн байн үзээд дандаа үзээд байдаг бол суучин тэгэл юм. Ерөнхийдөө за энэ жил бол хонгох төрүүлэх юм байна. Бараг л авгатайгаа нан ячин шүү дээ. Олор цом 39 хариу найргийн аа Монгол хэлдээ их хайртай, монголоор гоё яриасаа сайхан байгаасаа гэж хүсдэг. Гоё гэдэг үгэнд гоёцсон зөгцөөгүй юм хачрууд байдаг учраас нэгэн илгэл хэлье. Тасархай гоёыг танилдаа хэлж засуулмаар, лайтай гоёыг ламтанд байлтгаж уншуулмаар, аймаар гоёыг амтан хүнд үзүүлэхгүй нуумаар, зөвүүн гоёыг зис савнд хийж тагламаар, мунг гоёыг мунцтай хамт огтлуулмаар, лаг гоёыг яг таг татаж гаргамаар, тэнэг гоёыг тэр доор нь шар хатан төвтүүлмээр, янцтай гоё гэж ярьвал ямаадаа гэд үнсмээр болжтэй. За ардын уран зохиолч Бунцгийн Бадарч ансаг норгож уншин агуу дөнгөтийн цодол радио шиг уншин авиаслаг шагдар сүрнгийн гүрэлтэр аялгуулж уншин ай төмөр очир амьсгаагүй шүршиж уншин цогдоржин боводорж нуугж уншин цодлын хулын шуугуулж уншин тэргэл найрагч дулттерж уншин төрийн сойрхолт оюун төвдчиж уншина эрэлхэг баяр жаргал ингэр замаа ярж уншин эрдэн баатар найрагч эрхэл жуумлзаж уншин модернист галсан сүх модорхож молигдож уншин норвийн ган тулга найрагч ноцсон гал шиг цонхчиж уншин цэндэ юуш найрагч үсээ илбэж уншин цэмцгэр бүсгүүчүүдээс бэлэг сайхан найрагч эрчүүдийг өмөрч уншин сэмбгэри чин орлоо мис болж уншин намбгар дулмаа найрагч нанжирдэж уншинаа найрагчдаа зориулсан хэсэг нь юу байла. За ингээд найрагчдын хаан дундаас би одоо эчин хорлоодоо бол хэд хэдэн удаа илгэл хийсэн байдаг. Тэгээ эчин хорлоо найрагчигаа би өнөөдөр болорцом 39 дээр ийхүү зурсан. За эчин хорлоо найрагч маань одоо тэнгэр гэдэг шүлгээр болор цумын эзэн болж байсан. Тэгээ би тэнгэр юм уу шуу оруулсан илгэл хийх юм байна даа гэд сонсож байсан чинь болор цум ярван найргийн наадан дээр нэг аль нэгэн даваанд нь би баялгийн баялаг, би барлагийн барлаг, би хаялгын хаялга гэд өвөр хангайн гаага дуудаж байхад нь надад илгэлийн санаа орсон. Тэгээд би өвөр хангайгаас өдөрсөн ангаахай, өвөртөө шүлэгтээ ирсэн бэлзуухай, уртаг эзгэн тайруулсан зоригтон, улаан хатраан цайруулсан илвчин, өвөр хангайгаа өргсөн хаялгын хаялга, өөдөл шүлэгтэйгээ цоорсон баялгийн баялаг гэж өгөөдсөн юм аа. Олор цом 39 яруу найргийн аа. Одоо бас нэгэн цомын эзэн найрагч өгөрийн Монголын зохиолчдын эвлэлийн шагналт болор цомын эзэн яруу найрагч Мөнгөн Хүүгийн Отхон Баяр. Ойлмар тунгалаг суунаг дор гэдэг шүлэг шээ. Хонгор намар тэртээ дотхой холын юмс эргээ дойртон намжаа хураа үгүйсэн тэнгэрт нарны
шар тоос босон зам харгүй дотроосон илэгдэж залуусын нүд шалтгаангүй гэрэлтэн заримгтсан усан гаднаасаа бүлээцэж залхуурсан саран хээр хонон хисэг бараан адуу салих уруудан хитрхи удаан он цун зогсоор зэр гөрөөслөгөө гоо болохтон хээр морд улам хээр болно эргэлтэн отох хоо төрүүдийг ирчилсэн бугуй шиг эвхсээр өөрөө ч мэдлгүй намрыг даган өссөн нутгийнхаа ингэрт ирнэм саруулуулнаасаа гэгээ түүч санаа хүсэл ариун явахгүй сэтгэлийн шон дээр уята сэнхэр бормын дүүхэлцэн аяншиж сольдсон нар уул бараатсаар ахархан нэг өдөр хорвоогоос яарм буцсан өдий төдийчл мөрөөдөж хүссэн бүхнээс минь өөрийн ирэхгүй нэгэн мөч ховхрон одон уйлмаар тунгалаг суунаг дор үйлийн үрэ үнэнээс ирэх үед хайрын тухай гоц үзэгдлүүд нойрын дундаас гээж ургана бичээгүй шүлгээ үсэн цайтал бодсоор зүрхэн дотроо өөдрөө хисүүчлэн үүр цайлгах минь дэндүү болон миний өдрүүд ийм л учраас үнтэй билээгүй сайхан мөрөөдөл бүхнэн эцэс төгсгөлгүй мэт хатгалсаар энэ хорвоод үүрт үлдэн бидний амьдрал ийм болохоор нандин онгон намар алсад отхой ойрын юмс айндан холтон оройхон үхэл над руу ирэхч шиг үгүйч шиг онгорхоо хаалгыг минь цас дарахыг хүлээнэм. За баярлалаа. Самзай галсангийн ууган баяр. Эцэг үний зам. Аавынхаа баг насыг хөтлөөд алдах эрхгүй бартаа замаар алах нь ахиж ирдэггүй цаг хугацааны төгсгөл рүү алгуурхан бий төхөж явна. Ээжийнхэн охин насыг хөтлөөд эндэх эрхгүй эдрээ замаар алах нь эргэж ирдэггүй нэг нөлөөсний орон зай руу эцэг хүн шиг уужуухан бий алхаж явна. Уртл санагдах энэ замаар үе ухаан сурч итгэл хөтлөн алах нь заримдаа богн санагдах энэ замаар үе зүрхэн чагнаж зүудэн хөтлж алах нь хэтэрхий давчуу удагдах энэ замаар үе жаргал сөгнөж зовлон төвсөлж алах нь хаяа утгагүй санагдах энэ замаар үе хайран түгэж зөндөрлүүлж алахна. Цас туулын цагаан брас цагаан талын жонтой ноцож алах нь цэцэг талын эрвэхий манан төөрсөн шуудтай тоглож алах нь цаг тооны бичиг садаг дүүхэн ярьж алах нь дээлэн цаанаан жиндэж дэлхийн чинээ даарсанж халууцж алах нь ододын мөнгөн зулаа дээрээс орчлонгийн хөршөөрөө хүртэл эгээд үгээж амьдралын сайхныг харуулахыг хичээж алах нь занцан цаанаан шатаж наран чинээ халууцсанж сэрүүхэн мэт алах нь цэртэй юм бүхнээс олдуулж нартын тухай бодлоо домог зохиож алахна. Энэ замаар элен золонц нь явж л байсан тухай энэ л зам даавн наваасан үлдэж эцэст нь намайг өргөсөн тухай ярьж алах нь эцэг хүний зам цастай жавартай энд жалдахын аргагүй дурхалтай энхэр үсийнхэн төлөө энэ биеийн өхнөөл амар оохч өдр ирнэ эцэг хүний зам. За ууган баяртай баярлаа. Нацаг дорчин болон Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу найрагч Мултсангийн уян сүхийг өрийа. За Бадар эртний аян нүүдэл гэж шүтгэхэд яа. Агдаг нутаг Бадар эртний харах уян минь агуйн ханан дээр сүг зурсан бичээс минь зүүнээс мандах нарны титэмт домог минь зүүж эсгээд бидэн өмөргөх хувцас минь ээ.
Тэнгэрийн хазгайд бүхийж тогтохгүй нэг минь тэмээний нүднээс бөмбөрч унах нулимс минь гадын бурхад хэвийн дээстэй тоонот минь газрын хүйсэнд шарил хадгалах товчоо минь ээ хөшөөчлөөнаас алс ийшэртэх гисгээд минь хөлгөн судар адистж хүртэх гэрээстэл минь магадлах томьёон сарнич тэнүүчлэх сүнс минь манантай зуунаас эргэж сарвчлах тэнэгдэд минь ээ тэрсэж дагах хатан гэрд минь жанжин туг юм тэмцэж дуулах дайчин зам минь хөх оргил юм туура цавчлах дэгтэй хүлэг онх хиймөр юм тулгунд дүрзэх гастай тойрог ашад мөнх юм ураг садан өшөөтөн дайсна айлтхан өгтөж урсаж хөврөх хүрдэт тарнийн эрхийг шувтарч тахтын ширээнэ цус анхлах бүрхэх цагаас тамиг сүрөөж диважин цэрсэн астан үлгэрээ энд чайлах түүлсийн төхөг мэтгэж туршихтон эцэг чуныг мийгнэн хөдлөх байдлыг дүрсэлж домгийн усанд ихэмсэг толдох бодиг өрөөсний дурныг мэхийлгэх гоо үзмжийг эртэд бишэрнэм харгуй эртний бадар хөсөгт нүүдлэм нь одоо ханаран эргээд дэлхийн төв рүү зүгдэж явнам хүйтэн зуунууд өөдөөс тослооч давшаад арах хүчлэн хэмнэл судсаар эргэн шуугиж байнам жигдэрч ханхах нүүдлийн цуваа ай дууч гэлээ жилийн алсыг өөжин алхаан гүйцэх магадтай ганганах шугууд цастгийн малайг зүүд шиг даваад гадаад далаагаас нааша дэвх үүрдийн замтай намтар зарсан зузаан тоосноос зүтгэж гэл алзах намрын шүнийн тэргэл сар шиг бүтгэн гэрэлтээд амгалан инхэд нүүдлийн замаар зорчиж эргэх нь алгасах дээдийн чандман зулайд хүрэлцэхэдлээ. За баярлалаа. Болор цомын эзэн Монголын зохиолчдын Эвлийн шагналт яруу найрагч Лавгс сүрэнгийн Моломж ямц. За зүхтаалт гэж хүлэглэе. Агар хувин үндсэн хулаар нааддаг байлаа. Айрг үлж мор үлж тоглодог байлаа. Адуунд хүнээс илүү хайртай явлаа. Алсын алсад явах юмсан гэж их нутгасан би зүхтаадаг байлаа. Уурганы уртыг барьж хөөрч догдолдог байлаа. Унаг дааган зүүж хугалж тоглодог байлаа. Удам дамжсан өвгийн гаансыг сорж зугаацдаг байлаа. Уулсыг харж холын холд явах юмсан гэж их нутгасан би зүхтаадаг байлаа. Зовлон үзгсэн хүний л хүүгийн адил зол жаргалтайч их нутгасан зүхтаадаг байлаа. Өсөгсөн эмгэн гэрийнхэн гадаа бүртээтэл хайж өндөр эцгэн эмээлийнхэн бүргэн дээр ганцаар үлдээж толин сарны дур цайрах төрсөн гэрээсэн би тоглоомонд яарсан үрийчин шиг үүр зүхтаасан санагддаг. Үлдээсэн бүх минь мөрийд тавьсан дэнчин шиг байсныг мэдсэн бол үүрд би ингэж хандлахгүй байснаа дан чирт мэдэх байсан. Юс шиндэх үүрээр зүүдэлж ирч сэрвэл ертөнцийг шинтэх мэт цагаан цас хайлан долоон бурхны тэртегээс бодрох цасны цагаан одноос дотор нандин бүхэн намай гэвэл уулнам. Мөрөөдөлдөн яарсан хүний л хүүгийн адил мөнхөд ганцхан их нутгасан зүхтаалж гарсан минь үнэн шиг үлдэж хоцорсон хайртай бүхэн минь зүрхний гүнээ үрдийн харуулсал үлдээгээд зүхтааж одсон ч бас үнэн байна. Баярлалаа. Одоо яруу найрагч Мөнх Батыг микрофоны өмнө өрье. За. Хайрын тухай нэргүүлшүүлгэлээ. Хавар зүүн алган дээр чинь нэрч суусан өрөвдөлтэй ганц шувуугч санаж байна уу? Далавчаа дивж далай хөндүүр болтол ямархан холдоос чиний л дулаан алгыг зорин ирснийг чи санаж байна уу? Зүрхгүй тэгээ сэтгэлгүй тийм олны дундуур нүдэн нисэж уртаас урт харанхуйг тэгхэд орхиж чиний л үрд шургасан тэр бяцхан шувууг чи одоо таниж байна уу?
Хоргохгүй байхын аргагүй ийм гүн харцанд чинь үүрээ засаж, холдохгүй байхын аргагүй ийм халуун тэмрэт чинь далавчаа нууж, дотроос холгодоггүй догдлол дүүрэн үсээр чинь сэтгэлээ тэжээж, дулаан зүгийн тэр хөөрхий шувуу чиний л дэргэд өвлжин гинэ. Чи одоо ойлгож байна уу? Хайр гэдэг заримдаа өвдөлтөч гэлээ. Хатуугаас зөөлнийг олж харах дотоод мөн чанар байдаг. Хайрлан гэдэг ухтаа худлаас татгалзах амлалтч гэлээ. Цаг хугацааны урсгалд тодроодл байх сэтгэлийн үнэн байдаг. Дэргэд чинь суухтаа энэ жаахан шувуу хантай санагддаг бол хилээч. Дэгэлзээдл байдаг сэтгэлийнх нь анирыг үргээ юу гэсэн юм. Дагуулаад алхахдаа даарч байгаа болов уу гэж боддог бол үнэнээ хилээч. Дандаа амийг чинь тосож чагнаархдаг чихэнд нь шивнэж баярлуулах л гэсэн юм. Үрээ тээгээд ертөнц баян гэж олон хүн ярих юм. Үнэн сэтгэл хин хинээ олсон л бол өндгөө дарахгүй ч амьдэрч болдог шүү гэдгийг миний чам дурсаад л байгаа энэ шувуу дандаа хилдэг шүү хүн өрмнээ. Монгол зөгөлж дээвлийн шагналт яруу найрагч Намжимийн мөнх хоёр. Монгол газар төрөх гэж мянган бурхны шалгуур давсан би. Монголын сайхан газар төрөх гэж мянган бурхны төмөн шалгуур давсан би. Орчлонгийн сор энэ л нутагт амьдрах гэж олон бурхны хүнд сорилт туулсан би. Очиж төрөх ганц хүслээ мөчөн орон дээдийн өмнө би өвдөг сөгдсөн. Орчлонг төлдөгч алган дээр нь Монгол минь одооны шиг үзэсгэлэнтэй сайхан налай шарагдсан. Тэртээ алсад Монгол орн цэнхэр тээдл байсан. Тэнд мөнхийн хөх тэнгэр дуниар таад байсан. Тэнсэч үзэх бурхтын шалгуур хатуу байсан. Дисгэлгүй би мянган өндөр даваа давсан. Тэртээ алсад Монгол газар шаргал таадл байсан. Тэнд хамгийн цэнгэг уснуур цэлэлцээд байсан. Тэгэхэд бурхтын сорилт хүнд байсан. Тэмцч би зун өргөн гол гаталсан. Тэртээ алсад Монгол улс дүнхийг эдл байсан. Тэргүүн дээрх мөнгөн засан гялбал заадл байсан. Тэгвч бурхтын шүүлэг харам байсан. Тэвчж би төмөн хүрдний онс тайлсан. Тэртээ алсаас Монголын салхи сэвэлзээд байсан. Тэндээс хамгийн анхлын өнөр түгээд байсан. Тэнсэх бурхтын сорил амар байгаагүй. Тэнцгийн тул би 100 жил сахил сахисан. Тэртээ алсад Монгол зон найрлаад байсан. Тэнд хууртай уртын дуу хянглаад байсан. Тэгэхэд бурхтын шалгуур өгөөмөр байгаагүй. Тэнцгийн тул би өлөгчм бард бээн хайж өгсөн. Тэртээ алсад Монгол өвгөд хуучлаад байсан. Тэнд хамгийн баатарлаг түүх хөмрөөд байсан. Тэгвч бурхтын шүүлэгт өршөөл байгаагүй. Тэнцгийн тул би яруу шүлэг бичнэ гэж ам авсан. Дээдсийн нутаг Монголд төрөх хөл зуяаны дэнсний үзүүрийг тэнцүүлэх гэж их зовсон. Дээрээ тоонтой гэрийнхэн хаяанд ээжийнхэн дээлийн хормойд унснаас хойш дандаа жаргасан. За баярлалаа. Оны шилдэг яруу найраг шалгаруулах болорсон найргийн наадамгууд бол Монголын яруу найраг их баяр байдаг. Их оюун санааны их тийм гайхамшигтай өдрүүд байдаг. Өнөөдөр би энийг бас хөтлж байгаадаа өөрөө бас 29 жил болорсонд орж ирсэн дах бэлгшээж байна. Би сая Гантигматайгаа ингээ хөтлж байгаад эргээд харсан чинь ийм сайхан залуучууд, ийм сайхан яруу найраг суудсанмар жүжигний тавил шиг гоё харагдаж байх юм. Яг эргэж харахнаа надад нэх гоё юм санагдлаа. Бодорцомын 39 жилийн түүх надад харагдаж байна. Яг энэ судал дээр Монгол улсын ардын уран зохиол дэндүүн бүрүүлж байгаа гарын жижирээд хүндрэлтэн танаа гэдэг шүлгээм бам бам үзэж байсан. Монгол улсын алдартай яруунаг Томын очирхүү бам бам шүлгээм базж байсан. Уруулдан жижирээр гарын савлаад шагнадаг шүлгээм шигэл бавгийн тагсрын сууж байсан. Алдартай яруу найрагч чимдэн чимдэрж үсэн байн байн гэлж байсан. Очоротын баш бол дорон дэгцэж байсан. Бүгд харагдаж байна. Дорнтоос урьж ирсэн нямсрын шүлгэн уншиж гарч ирд би шүлэг унших хөөгө 4 цагийн талаан
Эрийн савд бороо ороход сайхан эргэх төрөмөлдөрдөн уншаад бууж байсан санагдаж байна. Ягаад би энийг хэлж байгаа юм бэ гэвэл Монголын яруу нарыг өвдөх хүүтэй хойчтой болсон залуучууд нь баяр хүргье. Бодрол цамын алтан огшил нь энэ юм а. Чинман хадварж хилдэн хийсэн хатан ус юмсэн чилэр хөх багтууд нь эргэж ирээд амбалсан ус юмсэн гэд уншиж байсан нөхдөн санаж байна. Тэр нөхд бурханаас Монголын яруу нарыг өргөжлүүлж байгаа энэ хүмүүстэй баярлж байгаа гэж бодож байна. Баяр хүргэе та бүхэндээ. Нөхдөн санаж байна. Бодрол цамын төвхөл Монголын оюун санааны төвгэ. Одор цом 39 яруу найргийн аад. Болорч сум наадмыг анх яг хотод оюутан болж ирээд 2012 онд одоо чи яг 9 жилийн өмн юм уу да? Бараг 9 жилийн өмн яг драмын театрт болж байхад нь анх очиж үзэж ирсэн. Тэр нь багдаа бол болорч сум наадмаар л энэ яруу найрыг бүх юмыг төсөөлдөг тийм яг энэ яруу найрын наадам гэдгийг ер нь зөвхөн болорч сумаар төсөөлдөг. Анх зүгээр яруу найрын үед бас номноос уншин ингээд л тийм. Тийм тим жаал байсан. Тэгээд өөрөө яг оюутан багтаа би 3 дугаар курстэй анх болорч сумч хөлөөгөөд орж ирсэн. Тэгээд ямар ч гэсэн 2-3 даваа хүртэл явж исэн. Тэгээд ерөнхийдөө болорч сум яг ингээд тэмцээ уралдаан гэхээсээ илүү хамгийн гол нь ингээд яруу найрыг бичдэг тэр хүмүүсийг уулзуулна. Аа тэднээс гадна одоо ингээд яруу найрагт хайртай дуртай тэр яг уншигчдийг те зохиолчтой уулзуулдаг тэр гүүр болдог. Тэгээд яруу найрыг сонсоод сууна гэдэг чинь өөрөө маш сайхан дотоод амар амгалангийн тийм зүйл. Яруу найрагт эзэш нэг ямар нэгэн муухай зүйл дүрслэгдэггүй. А тийм юмнууд дүрслэгдэг байсан ч гэсэн тэр нь сонсоход хүнд тий тэр одоо сонссоож байгаа хүмүүс уян голж очиж идэг. А тэрнгээрээ бол болорч сум наадам илүү бас бусдад угаасаа үн цэнтэй ахаа л гэж байна. Хүмүүс чинь одоо дор бүрнээл бичээл биэрлээл ингээд сууж байгаа штэ тий. А тэмүүд тэр хүмүүс нэг сайхан уулзах, учрах тий. Тэр одоо шүлэг найргаа хилцэж ярилцах тэр сайхан одоо талбар нь талбай нь эсвэл одоо тэр сайхан халуун дулаан гэр нь энэ одоо болорч сам наадам өөрөө болж өгдөг баг. Тэгээ ерөнхийдөө болорч сумч нь өөрөө тэгэл уншигч зохиолч хоёрын уулзхал гүр. Тийм тэрнээс бол ингээд шүлэг найргийг бол тийм одоо уншихаар ч юм уу тий болорч сум наадмаар бол шүүнд үн цэнийн тодорхойлон гэсэн асуулт бол ахгүй штэ. Шүлэг ямар ч байсан цаасан дээр номноос уншихаараа л хамгийн гоё таашаалтай байдаг. А гол нь шүлэг сонсож суух тэр хүмүүс зохиолчтой уулзах гүр нь л энэ наадам болж өгдөөр хамгийн том онцлогтой л гэж боддог. Наадмын үнц энэ ч өөрөө тэндээ оршдог байна. Одор цом 39 яруу найргийн аад. Болор цом наадам миний хувьд бол яг багаас үзэж өссөн наадам. Автагаа үзээд цагаан сарын өмнө ч юм уу гардаг байсан, уламжлал болоод гардаг байсан. Тэр үгээр яг ингээд тархинд зүрхэнд ингээд сэтгэл цовцсон юм гой санагддаг байсан наадам. Миний хувьд бол нэг тийм их ихтэй богино шүлгүүд үздэг. За болор сумын тайзнаа ингээд гараад уншиг ихний бол жоохон богино хугацаа авдаг ч юм эсвэл ийм хамгийн ихтэй 8 мөртөө ч юм уу тиймэрхүү шүлгүүд бичдэг онцлогтой байсан. Тэгээд яг ха болор сум зориулаад нэг 2-3 шүлэг бичсэн. Тэр шүлгүүд маань тэнцсэн. Тэгээд тэр 3 шүлгээсээ за хамгийн оо сайн гэсэн нэг шүлгээл 20 дугаар шатн цай уншлаа. Хууны үед яруу найр гэдэг бол зөвхөн дотоод хүн нэдэг. Дотоод би одоо хий юм бэ? Тэр хүн энэ орон зайгаар дамжуулаад, энэ шүлгээрээ дамжуулаад юу хэлэх гээд байгаа юм бэ? Энэ хүний доторх нүд юу харуулд юм бэ гэх юм уу те. Тэр утга санаанаас л яруу найргийг ойлгодог. Тийм учраас одоо энэ жилийн болорцом эдэн 6 яруу найрч байлаа. Тэгээд энэ хүмүүстэй нэгэн тайзнаа гарлаа. Тайзны ард халуун дулаан яриа өрнүүллээ. Тэгээд 23 насндаа бол үлдээж байгаа хамгийн гоё дурсамжл гэж хүлээж авч байна да. Одор цом 39 яруу найргийн наадам. Яруу найргийн наадам болор цомыг би анхнаас нь эхлээл итгэвтэй уншдаг. Бас ард түмний айдлахад яруу найргийг сонгохдог дуртай тийм л нэг жирийн иргэн л дээ. Гэхдээ би анхудаа үзэгчдийн судал суугаад яруу найргийн наадамд оролцож байгаада анхны юм болохоор би их баяртай сэтгэл дүүрэн байна да. Хүүхдүүдтэй яруу найргийг саяхан амтыг мэдрүүлэх, арч хүчтэй бас мэдрүүлэх ойлгуулах талаар бас хэрэгэл зөвлөж хэлж янз бүрийн яруу найрыг тэр талын юмыг бол уншуулах, судлуулах ямар нэгэн ойлгохтой байх талаар бас бодож санаж явдаг хүн байна. Монголын ард түмчний ерөөсөл яруу найргийн сэтгэлгээтэй ард түм гэж ярьдаг. Тэр үл яахгүй л үнэ. Бид нэр
аятуу ихшлээ сатна яруу найргийг хүүхэд наснаас сонссон өг сургайл цэцэн сэлмэг өг энэ бүхнийг чи бид нар багасаа сонслоо шүү дээ. Тийм учраас яруу найргийг сонссон яруу найргийг нас ихлаа гэхгүй орхихгүй уншиж сэтгэж явах юм бол сэтгэлч гэсэн сайхан байдаг урамтай байдаг. Одор цом хочиньис яруу найргийн аатам. За би болор цом яруу найргийн наадмуудад нэгэ хэдэн удаа илгэл уншсан, удаа дараа илгэл уншсан байгаа. За илгэлэл уншихад бол одоо манай Фонцгийн Бадарч миний илгэлүүдийг хяндаг байсан. За нэгэн удаа би бол хянуулаагүй гарч ирсэн түүхтэй. 2010 оны болор цом асаж ирэхэд болж байхад би очиод тэгээд илгэл одоо ихүү дуугарч байхад гарвуу дуугаа бай гэдгийм агуу их соёлын гавьяат цэрэн жамц илгэл уншиж байхад би юм хэлээд яг үгээ сууж байсан чинь цэрэн жамц найрагчид илгэлнэ гэдээ дуудсан чинь одоо найрагчдтайгаа салхисан уу яасан байгаагүй. Тэгээд би араар нь очих үед надтай таарахт нь би илгэл унших гэж хянуулаагүй байгаа штэ гэсэн олон жил хянсан одоо хянахгүй гэд намайг дуудан гаргаж уншуулж байсан. Тэгээд за дээр нь би одоо ардын уран зохиолч агуу их галсангуй одоо сая би зургийн зурлаа. За тангадын галсангуй бол өөрийгөө зурх гэж гарын үсэг зурдаг. Сахалтын газар хадагдах цэргийн цуваа салхид атуулан өнгөрөхөд сайхан бүсгүй дээд цогт атаж сайлчин бүсгүй ингрийн давч мул төсрөнгө гээд эротика эстэ дөрвөн мөрийг галсангуй уншсанд нь талархаж би илгэл хийсэн. Тамир зааж найргийн наадн шүлэгтэйгэн задглоогүй найрагч танилийнхаа нүдэн тахир хоёрын тоо шиг үзэгдэн тавын даваанд гаахыг шүлгээн уншихад танил бүсгүй ихэн ташааны давч тас үсрэн гэж авсан чинь галсангой өөлд өвгөн өндөр настай болохоор мэм арах гэж ингрийн давч мултлж байна. Минийхүү залуу юм болохоор дойшлуулсан байна. Тэр ташааны давч их зүгээр шүү гэсэн юм байна. Одор цом хочиньис яруу найргийн аатам. Эмэгтэй галтай найрагчид яруу найргийн дэвжээнд яруу найргийн тайзнаа гал цогтой найрга уншсаар байсны олон сайхан найрагч эмэгтэйчүүд бүсгүйчүүд маань өнөөдөр болор цом 39-д бас орж байгаа. Эдгээрийн нэг нь болох би нэгэн найрагч одоо үрийн Монголын зохиолчдын Эвлийн шагналт яруу найрагч Батмөнхийн Чулуун Цэцэг. Жам. Сүм рүү бөмбөрч орсон эрхний ганц бөөр сүүлчийн залбирал минь дараагийн төрөл болов. Ижи бурхтын ажилсан жижигхэн сахиусан тэнгэр ихэнлийн зочин болсоор хөл хүнд бүсгүй дэрөө чанад хязгаарыг давж харсан тэнгэр минь чанаш халын уулзвар дээр тэргэл сар ичхийн зурд эвэлсэн тохиолыг ажилсалж даасан сахиус минь Элбэрэл ёроолын амсар дээр далайн төрлөг анирдахын ихшинд ёр бусын гайхамшигт залбирч дуулсан дуу ёртэн хайх цагаар заларч ирсэн бурхан явуутай бариувч зүүдлэн чинэрч хонсон хөх ёолн дунших ихийн үр мөрөөсөх хүсэл болов. Ижи бид хоёрын учрал бурхтын хүслээр зурагдаж ихсийн удмыг тээх нэгэн бүлийн судар болов. Ингүмэл хүчсийн анхлан үнэрт насаар татагдаж элбэг тавилан даах нэгэн цагийн тоолол болов. Ингэрт минь харуулж ирсэн эхний халуун зүн ээжийнхэн хөхийг тэмтэрсэн халигаа цагаан уйрал болов. Элгэнд минь хургад суусан анхны гашуун битэг эхийнхэн сүнсийг өмгөөлсөн хармын улаан совин болов. Эргэн хургахын завсар хорогдохын шалтгаан тоочж Элэн солонцын явдал замлингийн эрхээр үргэлжлэл болов. Эрхний ганц бөөр бөмбөрч ирээд өвөр дээр унан эндүүрлгүй залбирсан залбирал минь энд тохноод амьдрал болов. Хязгааргүйг давж сэтгээд итгэл минь түмэн бартааг туулна. Хайрлахаас давж алдраад ам минь там диваачин холбон. Охторгүйг онож анилоод сэтгэл минь хоосон бүхнийг танина. Олдошгүйг онож тэмтрээд тавилан минь Жамин хөх салих болно. Монгол улсын төргийн салгалт, Монгол улсын соёлын гавцрал тун баударч, Монголын амрамгалын шүлэг амжилт хоёрын даван тасагдж ирснийг би санаж байна. Монголын нэр яраа найрагч очир утгын дашилбар талын хөх чонгодог шүлэг нь нэгэн даваа сасагдсныг би санаж байна. Монголын нэр яраа найрагч
одоо алдартай сайхан яруу найрагч Эстулам одоо тэр их тэнгэр учрахгүй гэдэг шүлгээ нэг энэ даваанд уншиж байгааг санаж байна. Алдартай яруу найрагч Мендойо учрахгүй гэж их философийн шүлэг уншиж байгааг би санаж байна. Тэд төрүүлгийг жараагүй тэр шүлгээ уншсан байдаг. Тэр байтга 20 гаруй жилийн боловсромд орохдоо би Монгол дараа гойдог, би Монголтойгоо адилхан, би говийн ганц сайд шүлгийг энэ тайзанд уншиж байсан дам би багтаж явдаг. Тийм учраас өнөөдрийн энэ олон найрагч боловсромд шүлгээ уншиж байна гэдэг нь хамгийн эрхэм бэлгшээл болгоод өнөөдрийн 25 яруу найрагчийн хамгийн төгсөл яруу найрагч Эрдэнэ Очрын шүлгийг сонссноор өнөөдрийн 25 яруу найрагчийн шүлэг жаргах нэ. Алгач шиг бүгдээрээ. Тэр зүг. Тэр зүгт хөмсгөн өргөж ертөнцийн үлд шаргалгийг эдэлгэн хөгрөгжилсэн уулсан дотогшон санаашрч бүлээн амьсгалд наршин хөшөө мэт мэдэн хонгор зэрэглэн дэврэж хөгрөгслөгөн адил гадагшан санаашрч усархан тэр зүгт зинкэр зинкэр санаашрал сэтгэлийн далай мэт цалгалж Тэртээ мянганы хэлмэрчэд чулуудсан тэмдэглэл залгшин цалгиг далайн руулдах гүн үндэст модуудын гадагшилсан их гоног улаан өнгөөр цэцэглэн тэр зүгт дархан дархан хязгаар зэрлэг гөрөөсний сүргүүд галвын цангасан элгэн дээр газрын хилээр хуулгалаглан оногдсон тавлингийнхан мөнгөн амсар мөрөн мэт бүрднэ Олон зууны гэрчүүд цагаан гүнхтэй цугларн тэр зүгт өдөг гүргэлийн өндөг шиг хордын цагаан саран өмнө ташаарэд орчлонгийн завсраар шагаан тэр ертөнцийн үүд байх тэр зүгт өчнөн жилийн нууц хөрөг чулуун тэндэгл үүдч газар хин хөвлийгээс гавлааран турж урган тэр юр бусийнхан Шид байх тэр зүг алтан шаргал гадартайч хөхрөгч усан нулимстай тэр зүг мөнгөн цагаан дотортойч улаан үдэн гонигтай тэр зүгт сав ертөнцийн амрамглан их шиг лвж тэр зүгт шим ертөнцийн сул цавдар шанлантай тэр зүг тийм том тэр зүг тийм гүн тэр зүг ертөнцийн зүг мэдээ зачаа болорсом яруу найргийн 39 удаагийн сайхан наадмын 24 яруу найрчийн сайхан шүлгийг та бүхэн сонслоо хэдхэн мөчийн дараа шүвчд дүнгийн гаргаж энэ жилийн болорсом ядан айрг дөрөвөнд авсан найрагчд орно мэдээж энэ дэр Монголын шилдэг сайхан дууны яруу найргийн дуучдыг ая дугаар гэдэг та бүхэн мэдэж байгаа Монгол улсын соёлын гай өцөлтөлтөн ардын урлаг судлаач 20-р 121-р сууны домогт хүн Жамцсын Бадрагийн шүлэг Монгол улсын ардын жишин төрийн шагналд Сэмбийн Гонжигс хамтан хөгжим жаргах зөрхөн гэдэг сайхан дуу байдаг. Соёлын тэргийн найдвартан Бямбажимийн гом бочир тав хүн дээр хүрэх гээ. Энэ сайхан дууг сонсъё. Thank you.
Sam, Hoçin Yus, Rune Ergin, Adam.